strade in cui si approccia. Welcome. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн захирлын үүрэг гүйцэтгэгч доктор профессор Базар Цэрэнгийн Болдгийг оролцож байна. Базар Цэрэнгийн Болдгийг Монгол Улсын их сургуулийг 1995 онд биологч мэрэгжлэр төгссөн. 1997 онд Монгол Улсын их сургуулийн биологийн ухаанаар магистрийн зэрэг хамгаалсны дараа Монгол Улсын их сургуулийн экологийн техникумд багшилж эхэлсэн. Тэрээр 1999-с 2001 онд Америкийн нэгдсэн улсын Корнеллийн их сургуульд суралцсан магистрийн зэрэг. 2001-с 2006 онд Америкийн нэгдсэн улсын Пенсильвани их сургуульд суралцсан эколог, эволюцийн биолог, туршилтын дизайн, биологийн статистик анализаар мэрэгшиж докторийн зэрэг хамгаалсан. Болдгийв нь 2006 оноос тус сургуулийн экологийн танхимын эрхлэгчээр ажиллах хугацаанд танхимынхаа багш судлаачдтай хамтран олон улсын төвшөнд хүрсэн эколог эволюцийн судалгааны баг бүрдүүлэн Монгол Улсын их сургуулиас олон улсын түвшний эрдэм шинжилгээний өгүүллийн баггүй хувийг хэвлүүлэн гаргадаг болсон. Тэрбээр Америк нэгдсэн улсын шинжлэх ухааны үндэсний сан, гурав дахь орнуудын шинжлэх ухааны академийн санхүүжилттэй судалгааны төсөл, Азийн судалгааны төв, Швейцарийн хөгжил хамтын ажиллагааны агентлаг зэрэг олон улсын байгууллагуудын санхүүжилттэй судалгааны төслүүдийг удирдан хамтран хэрэгжүүлж ирсэн. Болдгийв нь одоогоор Монгол Улсын их сургуулийн бүтцийн шинэ нэгж болох шинжлэх ухааны сургуулийн захирлын үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байгаа. Сургууль их сургууль шинэ өөрчлөлт хийлээ. Тэ мэ? Дотоороо энэ тодорхой 6 сургуулийг байгуулсан. 5 сургууль. 5 сургуулийг байгуулсан. Та энэний энэ шинжлэх ухааных нь хэсгийн одоо үүргийг гүйцэтгэж байгаа. Энэ саяын өөрчлөлтийн тухай тавчхан ярьцгаая. Яагаад ийм өөрчлөлт хийх болсон юм? Тэгээ энэ шинэ өөрчлөлт нь юугаар давъя? Монгол Улсын их сургуультүүдийн ерөн дээд боловсролын систем маань бол бас өөрийн одоо жамаараа хөгжиж ирлээ л дээ. Ихэнхдээ бол Монгол Улсын их сургууль 1942 онд байгуулагдсан та бүхэн мэдчихэ. Энэ бол зөвлөлт холбоот улсын одоо бодлогоор гэдэг юм уу тийм ээ дэмжлэгээр байгуулсан юм сургууль. Тэгээд үндсэндээ бол энийг одоо байгуулад явж ирсэн зам нь бол яг л зөвлөлтийн одоо энэ системийг бол авч хэрэгжилж исэн юм л зөвлөлт. Тэгээд 90 он боллоо. 90 оноос хойш бол систем задарлаа. Тэгээд ямар одоо сургууль маань одоо ямар байдлаар яг дээд боловсролын систем маань ямар байдлаар хөгжих вэ гэдэг асуудал тавигдаж ирэхээр бол их олон газрын туршлагыг бол хуульч хэрэглэх гэж оролдсон байдаг юм. Тэгээд гэхдээ хуульч хэрэглэхдээ бол олон газрын шилдэг туршлагыг өөрийнхөө орны нөхцөлд тохируулаад авч хэрэглэе гэхлээр ерөөсөө л нэг тийм болохгүй юм л болоод хөгжцсэн байна л да. Тэгэхээр 20 гаруй жилийн хугацаанд юу болов гэхэлэр хитрхи жижигэрсэн бүтцтэй санхүүгийн хувьд тэд нар өөр өөр ингэсэн одоо ингээд одоо өөр өөр ингэсэн эрхтэй ийм одоо жижигхэн хэсгүүд болоод хувирсан хоорондын уялдаа холбоо муутай ийм л юм болж хувирсан байна л да. Тэгэхээр одоо жишээлхийн бол одоо Монгол Улсын их сургууль бол харьцангуй одоо дэлхийн бусад том орны их сургуулиудтай харьцуулах юм бол жижигхэн сургууль шүү дээ тийм ээ. 86 тэнхимтэй болсон байна. Тэнхимийн дундаж багшийн тоо бол 5-6 гэдэг ч юм уу. Тэр ч битгий хэл одоо нэг хүнтэй тэнхэн бол Монгол Улсын их сургуулийн хэмжээнд 2 байсан болж таарч. Тэгээд иймэрхүү одоо хитрхи жижиг одоо тусгаар болж хөгжсөн энийг бол одоо бас уялдаа холбоогийн сэргийх ийм чиглэлээр бол энэ бүтцийн өөрчлөлт бол хийгдсэн юм л да. Тэгээ хийгдэхдээ бол зүгээр одоо бас оргүй үндэсгүй хийгдчихэв. Бид нарт одоо юу байна? Гадаадын одоо шилдэг сургуулиуд ямар байна? Тэгээ бидний юу нь болохгүй байна гэдгийг одоо харьцуулсан судалгаанууд бол өнгөрсөн хичээлийн жил Монгол Улсын их сургууль өөрийнхөө зардлаар бол хийсэн байдаг. Тэгээд энэний үр дүнд гарсан дүгнэлт зөвлөмжтэйэр үндэслээд одоо энэ ажил бол хийгдэж байгаа маа. Тэгээд ер нь бол тийм нэлээд баруун их сургуулиуд шиг сургуулиуд чинь нэр хүртэл тийм болсон байна. Тэгэхээр за олон тав байгаа тий. Тэрний нэг таних бол шинжлэх ухааны шинжлэх сургууль. Энийг англиар юу гэнэ? Шинжлэх ухааны сургууль гэдгийг бол бид нар бол яг барууны ялангуяа Америкийн системд байгаа School of Arts and Sciences гэдэг одоо урлаг шинжлэх ухааны гэж ингэж
орчуулвал өвчилж орчуулвал юм тийм ээ. Тэгээд яг тийм Монгол нэрээ тэгж орчуулахгүй яасан. Ингээд орчуулах гэхээр одоо урлаг гэдгийг бол манайхан бол яг л нөгөө performing art гэдэг ч юм уу fine art гэдэг шиг ингээд шуурд ойлгоод л ерөөсөө төрслөх урлаг юм уу эсвэл одоо театр жүжигийн урлаг гэдэг шиг ойлгоод энэ бол манай удирдах зөвлөл дээр яригдсан асуудал л да. Тэгээд ямар асуудал болов гэхэлэр ерөөсөө урлаг гэхэр буруу ойлголт төрөөд байх юм. Тэгэхээр буруу ойлголт төрөх юм бол энийг ингэж хэрэгэлсээр байгаа хэвшүүлэх нэг асуудал байдаг. Урлаг гэдэг үгийг зөвөр хэвшүүлэх. А нөгөө талаас бол ерөөсөө одоо тэр нь хэвшиж өгөхгүй одоохондоо нийгэмд одоо бас нэг сууж өгөхгүй байгаа бол бид нар зөвөр тогтцсон нэр томьёо хэрэглээ явчих. Шинжлэх ухаан гэдэг нь бол манай шинжлэх ухааны академи гэдэг одоо нэг 20 бүрэлэн төвтэй тэнд нь бол одоо бас энэ урлаг гэж нэрлээд байгаа юм юмны элементүүд орсон юмтай хүрээлэнгүүд хүртэл бий л дээ. Тэгээ яг тэрийг л аваад хэрэгэлчих гэсэн шиг л. Тэр баруун дандаа энэ liberal arts arts гэж нэрлээд нь шүү дээ. Тэрний ямар очив. За тэгэхээр энэ liberal arts гэдэг бол маш сайхан асуулт байна. Энэ бол ер нь бол эртний грек ромын үеэс гаралтай ийм ойлголт юм л дээ. Тэгэхээр ямар утгаар үүссэн бэ гэхэлэр зүгээр нэг энгийн хүмүүс амьдрахтаа одоо явуулдаг үйл ажиллагаанаас хүнийг чөлөөлөх тийм ээ энгийн одоо зүгээр нэг өдөр тутмын амьдралаас өдөр тутмын одоо худалдаа одоо 8-ны ажлаас чөлөөлөд юм чөлөөт сэтгэлгээтэй чөлөөт эргэн бий болгох чиглэлээр ийм урлаг гэдэг байдлаар хөгжсөн байгаа юм л дээ. Тэгээд чөлөөлт эргэн чөлөөлнө гэж ярьж, хүнийг чөлөөлнө гэж. Тэгэхээр liberal arts гэж яриад байгаа энэ боловсролын систем дээр бол энэ барууны ялангуяа Америк нэгдсэн улсын сургуулиуд бол бүрэн үндсэлсэн байгаа. Тэр нь бол чөлөөт эргэнийг бий болгоно гэсэн санаат. Тэгээд ер нь бол энэ бол эртний грекийн үеэс ахуулаад явсан одоо үндсэн 7 одоо чөлөөт одоо урлаг гэдэг юм уу энэ liberal arts-ийн одоо салбарууд гэж. Тэрэн дотор одоо жишээлх юм бол одоо юуны дүрм гэж чад хэл бичгийн дүрм илтгэх урлаг за логик гэдэг юм оо ярианы чадвар гэдэг ч юм уу дээрэс нь арифметик хөгжмийн урлаг геометри астроном гэдэг ингээд шинжлэх ухааны тал ийм 7 юм аа бол 7 чөлөөт урлаг гэж нэрлээд ирсэн байгаа юм л тэгэхээр та нэрийн аваагүй ч гэсэн саяын шинжлэх ухаануудаас алиг нь а түүний дотор улсын Монгол улсын их сургууль гэж одоо болтол явж ирсэн бүтцээш танай шинжлэх ухааны сургууль аль одоо тэнхмүүдийн авсан. Тэгэхээр бол энэ 7 элемент бол долуула их сургуулийн бүтцэд байж байгаа. Тэгэхээр шинжлэх ухааны сургууль гэж нэрлээд Arts and Sciences гэдгийг авч явж байгаа юм. Явж байгаагийн учир нь бол яг одоо ийм 7 чиглэл гэж 7 чиглэл гэж хэлэхэ болийг гэхэд бол орчин үеийн эд нар арай өөр болоод өгчсөн шүү дээ. Энэ чиглэлийн юмнуудыг бол мэдлэгийг бол мэдлэг болоо чадвар гэж хэлж байгаа. Бол дээд боловсрал эзэмшиж байгаа хүүхдүүдэд бүгдээрэнд нь адилхан болох. Энэ бол Америкийн системийн одоо давуу тал шүү дээ боловсрал. Бүгдээрэнд нь ижилхэн төвшөнд аваач тавьж хагаад дараа нь нөгөөс суралцж байгаа хүүхдүүд маань бол өөрсдөө чөлөөтэй мэрэгжлийнхээ сонголтыг ухамсартайгаар хийх юм боломжийг бүрдүүлж өгдөг гэдгээр л давуу талт. Их сургууль бол хөгжиж ирсэн түүхэндээ бол энэ юмнуудыг бол бий болгоод ирэх нь эрдсэн байдаг. А тэгхтээ бол өөр өөр юм гэсэн одоо тусгай юм болоод одоо ямар үтцтэй байх юм тийм сургууль. А я тангууд нь ямар дотроо яаж заа. Одоо их сургууль бол яг хөглөр танай сургууль. Манай шинжлэх ухааны сургууль бол 5 сургуулийн 1 гээд 4 та хэлсэн. А тэр дотроо? Тэр дотроо бол бид нар бол үндсэндээ бол 3 дэд салбар гэж үзэж байгаа. Хүмүүнлэгийн салбар. Энэ дотор нь бол нэг урлагийн чиглэл гэдэг юм уу энэ чиглэлүүд нь орно. А нийгмийн ухааны салбар. А байгалийн ухааны салбар гэсэн энэ 3 салбарууд хамаарчихаа. Салбар олгоны 6-аас 7 дэх хэмтэй нийтдээ бол нэг 19 дэх хэмтэй ийм нэгж болж хувирч байгаа юм аа. Тэгээд оюутнууд бол яг хав илсэхтэй бол их сургуульд хэлсэн. Одоо хуучин бол ямар байсан бэ гэхээр нэг мэрэгжилд нэг хөтөлбөрт илсчихэл. Тэгэл тэрмдээ бол одоо 20-аа 30-аа хамт явсаар байгаа л ингээл төгсдөг. Тэрнээсээ ерөөсөө хайлж гарддаг юм үздэг. Өөр хүмүүс салбарын хүмүүстэй найзэлдэггүй нийгэмшдэггүй. Тэгэхээр их сургуульд ирсчээд энэ одоо суур одоо ерөнхий суур хичээл гэж бид нар нэрлэдэг. Энийг одоо Harvard эднэрт бол анх үүсгэсэн юм билээ л дээ. Бас одоо Хойд Америкийн сургуульд дотроос тийм fundamental гэж хэлдэг distribution requirements гэж хэлээд байна. Тэгэхээр одоо тэр нь юу вэ гэхээр одоо яг одоо энэ чадвар мэдлэг олгодог энэ суурийг тавьж өгдөг юмнуудыг бол энэ мэрэгжлийн техникүүд нийжлэхэн одоо хуваарлаж авч ингэж шүгий гэсэн. Тэгэхээр өөр одоо таны шинжлэх ухааны сургууль байна тийм үү? Өөр нөгөө том сургуулиуд ч өөр сургуулийн хүмүүс танай дээр бас ирэх юм уу? Манай дээр ирнэ. Ер нь тий. Одоо тэр хүмүүсийн тэр хүмүүс ч гэсэн ялгаагүй дээд боловсралтай мэрэгчлэн болно шүү. Би Америкт сурж байхад за яг би бол MBA хийгээд сурж байсан. Тэгэд ингээд
хичээлдээ орнох тей зэрэг манай ангийн надад нэг анги ч хийх хэцүү байд юм. Тий арай. Тэгээ би нэг анги бол нэг ангид байгаа. Нэг хэсэг хөөх. Дараа нь өөрнө гэсэн хөөхдүүд байгаа. Өөр хүмүүстээс. Яг тэр зарчмаар явах нэ дээ. Яг тэр зарчим руу орох. А тэгвэл наад чинь бол зарчмын хувь шал том өөрчлөлт болж байгаа юм шиг. Зарчмын хувь том өөрчлөлт болж байгаа. Тэгэхээр энэ бол юу вэ гэхээр бид нар яагаад энэ өөрчлөлтийг хийх болов гэхээр нөгөө ёстой нэг хувьсгалын тохироо гэдэг шиг юм болж байгаа юм л та. Одоо янз бүрийн системүүдийг туршиж үзлээ, нутагшуулах гэж оролдлоо. А нэг сайн болж өгсөн. Дээрэс нь бол мэдээж одоо их сургуулийг байгуулж одоо ингээд олон жил ажиллаж ирсэн Ахмад туршлагатай хүмүүс маань бол байж. Нөгөө талаар бол 90 оноос хойш бол 20 гаруй жилийн хугацаа өнгөрөхөд бол бас нэлээд олон оронд бол янз бүрийн одоо чиглэлээр ажиллаад олон жил ажиллаад яасан хүмүүс тийм мэдлэг боловсрал эзэмшсэн хүмүүс эргэж ирж ингээд таарч байгаа бас нэг тийм нэг сонирхолтой үйл болж байгаа юм л та. Welcome. Одоо Монгол ардчилсан нийгэмчилчнээс хойш бид анхудаага монголчууд, залуучууд, манай залуу эрдэмтэд Америк нэгдсэн улсад барууны хөгжилтэй орнууд явж зүгээр суралцаагүй мастер хийсэн, доктор хийсэн. Тэр хүмүүсийн нэг нь одоо та Корнелийн их сургууль мастера хийсэн. Дараа нь Пенсильваниагийн их сургууль ингээд нийт 7 жил Америк нэгдсэн улсад нэг пост градуэйт буюу сургууль төгсөлтийн дараа хоёр зэргийг ингээд хийгээд тэгээд одоо буцаад ирээд Монголд их сургуульд ингээд нэлээд хэдэн жил ажиллаад эхэлчлээ тийм ээ. Тэгсэн. Тэгэхээр та Корнелийн их сургуульд юу хийснээ дараа нь Пенсильваниад юу хийснийг товчхон танилцуулъя. За тэгэхээр Корнелийн их сургуульд явдаг түүх нь бол тэр үед бол Сорсын сан гэж нэг сан байсан шүү дээ. Тийм одоо бол нийтдээ нэг мөрөлдөн болоод үлдсэн байна. Сорсын сангийн шугам бол нэг хэсэг. Тийм магистрийн тэтгэлгээр бол оюутнуудыг бол суралцуулдаг байсан шүү дээ. Би тэр тэтгэлгийг авч Корнелийн их сургуульд суралцсан. Азтай юм нь бол яг хав зөвөр бидний өмнөөс Сорсын сан болоо сургуулиудад хүсэлт гаргадаг. Ямар сургууль авах нь бол ямар сургуульд аплай хийх нь хүсэлт гаргах нь бол бидний сонголтын асуудал биш байсан. Азаар бол надад Корнелийн их сургууль таарсан. Корнелийн их сургууль бол яг хав hospitality management гэдэг юм араа бол бараг дэлхийд нэг номер гэдэг та бол бизнес санхүүгийн хүн учраас мэдчихэе баг. А дээрэс нь миний одоо тэр сургуулийг одоо бас тэр сургуульд намайг одоо авахар шийдсэний дараа тэрийг шууд хүлээж авдгийн учир нь бол тэнд байгалийн шинжилгээ ухааны ялангуяа биений сонирхдаг биолог, эколог, эволюцийн чиглэлээр бол жигтэйхэн том судлаачд бол ажилладаг гэдэг юм. Та өмнө нь биологийн чиглэлээр ажилласан хүн байсан тийм. Ажил тодорхой. Энд их сургуулиа төгсөөд. Тийм нэг 2 жил ажилдсан байсан л да тийм багш ийцсэн байсан. Тэгээд тэр сургуульд очиж суралцсан. Суралцахтаа бол одоо тэнд бол зэрлэг амтны экологийн чиглэлээр эволюцийн биологийн чиглэлээр ийм судалгаануудыг хийж болов тэнд төгссөн. Төгсснөхөө дараа бол шууд хүсэлт гаргаад би Пенсильваниагийн их сургуульд бол докторантурт бол хийсэн. Тэнд бол 5 жил сурсан. Энэ хугацаанд бол экологи, эволюцийн биологийн чиглэлээр бол судалгаа хийж докторын зэрэг авсан. Тэгээд шууд эргэж ирж Монгол Улсын их сургуульд ажилласан л та. Тэгээд сая таны ярьсан хоёр хичээлээр эхнийх нь чинь одоо зэрлэг амьтантай холбоотой эволюцийн чиглэлээр энэ сурах хүчгийг та орчуулсан юм байна тий. Танай одоо команд гарч. Манай команд гэж хэлж байна тий. Хизээ энэ ном гарсан гинэ? Наад ном чинь бол англ хувилбар нь бол 2009 онд гарсан ном юм байна. Энийг бид нэр бол албан ёсны эрх мөрхийг нь аваад ингээд орчуулах ажиллагаа явагдсаар байгаад 2012 онд бол хэвлэлээс гарсан ном л доо. Тийм, энийг бол би ганцаараа орчуулаагүй. Тэгтээ бол мэдээж энэ номтой холбоотой зохиогчийн эрхийн харилцаа морилцуулах асуудлыг зохицуулаад явсан. Энэ номыг тэгээ одоо энэ хаана байна? Их сургуульд та энийг заад юм уу? Их сургуулийн хичээлийг зааж байгаа. За, ганц их сургууль хүссэн хүмүүс өөр сургууль аваад хэвлэлж болно. Манай энэ чиглэлээр өөр ямар сургууль заад байгаа хичээл? Юу нь бол эволюц гэдэг юм бол биологийн одоо бүхий л салбарыг одоо нэгтгэсэн одоо үзэл санааны концепц гэж үздэг учраас биологи хийчихээ ерөнхий хөршүү дээ. Биологи үзэж байгаа хүн болгоны судалгаа хэрэгтэй ялангуяа их сургуулийн сурах хүчилтэй. За а дараа нь тэр доктор хийхдээ та экологитой холбоотой ажиллаад энэ номыг орчуулсан юм байна тийм ээ. Тий яг уу наад 5 дахь хэвлэл нэ гэж байна шүү дээ. Энэ бол номын 5 дахь хэвлэл энэ Канадын British Columbiaд ажилладаг Футуйма Авша Чарльз Крепс гэж том профессор би. Энэ хүний тэгэл холбоо орчод албан ёсны эрхийг аваад хуучин бол хөвсгөлийн төсөл гэж геоэкологийн хурлын дээр хэрэгжиж ирсэн төслийн залуучууд санаачлагыг гаргаад тэгээ цаашаах ажлыг нь бол бид нэр хамтар зохион байгуулалтын нэмийг хамтарч орчуулад эрд докторлоод гаргасан юм л да. Хэдийн онд гээ? Наад чинь бол 2006 онд гарсан. Тэгэхээр 2006 онд энэ экологийн хичээлээр манайд гарч ирсэн сурах бичиг ямар хөч сурах чиг байсан юм? Тийм одоо
таныг оюутан байх. За биднийг оюутан байхад бол бид нар Орос ном уншдаг байсан. Орос ном нь бол заримдаа бол мэдээж одоо яг энэ барууны чиглэл Орос руу орчуулагдсан ном бол байдаг байсан. За зөвөр Оросуудын өөрсдийнх нь бичсэн номнууд бол би одоо ч бол тийм номнууд байж л байгаа зөвөр. Тэг яг ном удаа биш хилэн орс дээр хилэн ерөнхийдөө хүүхдүүд ярддаг уу хэлээр бол тарих нэ тээ. Ном муудаа гэж одоо бас сурах хүчний төвшөнд ингээд аваад үзвэл ер нь бол яг энэ экологи эволюцийн чиглэлээр бол англи хэл дээрх сурах хүч ялангуяа англи americchuудын гаргадаг сурах хүч бол дэлхий дээр тэргүүлж явдаг угаасаа. Тэгэхээр орсынх бол жаахан одоо учир тутагдталтай. Энэ экологи эволюцийн хоёрыг нийлүүлсэн юм нэр томьёоны англи монгол тайлбар толийг та бүхэн бас хийсэн юм байна тийм ээ. Хизээ гарсан юм? Наад номч нь бол өнгөрсөн онд гарсан шиг санагдаж. Анхудаа гана уу? Анхудаа шууд нь бид нар бас нэг хоёр дахь хэвлэл гэж дамжуулж гаргаж байгаа. Тэгээд экологи эволюц гэж нийлүүлээд нэг гаргасан. Тэгэхээр энэ номнуудыг ингээ хийгээ. За сургалтанд одоо би ингээ барууны хамгийн сайн англи Америкийн хичээлүүдийг орж хэллээ гэж бодож байна. Тэгэд ингээд энийг сургуулаа төгсөж байгаа манай Монголын оюутнуудад цаашдаа барууны ихтэй сургуулиудад ороход тэр одоо та чив зөндөө олон юм endowment гэж ярьдаг янз бүрийн сургуулийн сангуудаас их олон юм тэтгэлэг авч ирсэн байлиг. Энэ одоо аль зэрэг боломж тавэ? Энэ чиглэлийн таны чиглэлийн мэрэгжлийн оюутнуудад цаашаа сурахад ер нь бол олон улсын төвшөнд хүлээн зөвшөөрөгдсөн сурагчид их цөөн байдаг гэж хэлсэн. Тэр яг л тэр төвшөнд нь байгаа сурагчийг бид нэр ингээд орчуулад тэр сурагчдыг одоо заавал энэ биш бол өөрийг унших боломжийг хангаад бас нэр томьёогийн тайлбарлаад өгсөн юмнууд тавьчихар бол хүмүүст бол их л чухал гүүр болж байгаа байх гэж би найдаж энэ ажлыг хэлний хувьд хүмүүсд аль зэрэг бэлтгэлтэй байх вэ? Хэлний хувьд бол одоо энэ таны шинэ бүтцийн сургууль. Шинэ бүтцийн сургууль бол хэл бол одоо их өндөр төвшөнд бол тавигдана. Хэлний сургалтыг яаж явуулах вэ гэдэг асуудал бол өөрөө бол бас хилцэгдэж байгаа асуудал. Тэгтээ бол хэлний чадвар бол сайтай гарах ёстой. Энэ бол заавал тавигдах ёстой шаардлага. Хэлний шаардлага ерөнхий хэл яриад нэмээ та англи хэлийг ярьж байна уу? Англи хэлийг ярьж байгаа тий. Одоо 3 үндсэн сургуультай нийт 19 тэнхимтэй гэж ярьж байна шүү дээ тийм ээ. Тэгээ энд нийт багшрын тоо хэдийн танаа сургууль дээ? Монгол улсын их сургууль бол шууд одоо үндсэн цагаар 100% ажилладаг багш нар бол нэг 700 орчим байгаа. Энийний бол 400 гаруй нь бол 500 шахуу нь бол шинжлэх ухааны сургууль гэдэгт бол харьяалагдчих орж ирнэ. Оюутан бол одоо 16,000 шахуу оюутны бол 9,000 нь одоо бакалаврын оюутнуудыг ярьж байна шүү дээ. Бид 9,000 нь бол энэ сургуульд харьяалагдчих тээ. Тэгмээ хуучиг сургуулийн бүтцийн талаас илүү хувь нь тань дээр явж. Талаас илүү хувь нь явж байгаа. Тэгэхээр нийт энэ тань дээр нийт ажиллаж байгаа багш профессоруудын та 500 багш профессорууд ажиллаж байна. Энийг та ямар хэмжээгээр тоо баримт байвал тий. Тэдэн хувийн тийм төгсөн гэсэн ямар нэг статистик юу байна? Оо ер нь бол энэ чиглэлээр бол бид нар бас судалгаа хийсэн. Манай чадвар ямар вэ гэдэг. Би тэр тоо баримтыг нь бол шууд одоо санаж хэлж чадахгүй ч гэсэн ер нь бол энд нэг хамгийн одоо ихтгэлтэй хэлж чадах юм нь бол Монгол улсын их сургуульд бол өндөр хөгжилтэй оронд эрдмийн зэрэг докторийн зэрэгэ хамгаалаад эргэж ажиллаж байгаа хүмүүс бол хамгийн олон тоотой байна. За Монгол улсын бусад байгууллагуудтай харьцуул. Энэ ч өөрөө их сайхан мэдээлэл дээ. Ер нь бол Америкт баруунд PhD тийм Doctor of Science их болох гэхээр наазахын 4-5 жилийн маш хэцүү хөтөлбөр юм байлаа. Маш их дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн хэвэл мэдээллийн хэрэгслүүдээр сэтгүүлүүдээр ялангуяа юм сонь гаргасан байх хэрэгтэй юм байлаа. Та нилээд олон сонин сэтгүүл ер нь таны нийт хичнээн ном бичсэн та. Уу яг энэ номнууд бол ер нь бол та бүхэн энд тарж байгаа бох зарим нь бол одоо энэ юу хөвсгөл нуурын судалгааны чиглэлээр англид гаргасан одоо монограф нэгэн сэдэвт бүтээл гэж ярьдаг энэ бүтээл бол гарсан байж байгаа. Тэгээд одоо энэ орчуулгын бүтээлүүд редакторлсан бүтээлүүд гээд номны хувьд бол иймэрхүү юмнууд бол би орчуулгын бүтээлүүд бол цөөнгүй би. Зөвхөр одоо та ном сэтгүүлгээд хэлжлээ. Ном гэлгүүгээр юу сонин сэтгүүлгээд хэлжлээ. Сэтгүүл эрдэм хинжилгээний сэтгүүл гэдэг юмд бол юм хэвлүүлэх шаардлага бол маш өндөр тавигдах ёстой. Ялангуяа эрдэм хинжилгээний салбарт академик салбар их сургуульд ажиллаж байгаа хүмүүс бол POP гэж хэлдэг шүү дээ. Publish and Publish гэж тийм ээ. Одоо хэвлэхгүй бол таа бол байхгүй болно гэсэн тийм санаа. Тэгэхээр энэ зарчим бол бас манай Монгол улсын их сургуульд үйлчлэлдэг тодорхой хэмжээгээр одоо гадаадын өндөр хөгжилтэй их сургуулиуд шиг одоо хатуу шалгууртай төвшөнд биш ч гэсэн. Тэгээд ер нь бол энэ хэлэхэд бол их сургууль бол сүүлийн жилүүдэд бол Томсон Ройтерсийн одоо
импакт фактор бүхий сэтгүүлд хэвлэгдсэн одоо өгүүлдэхэд жагсаалтаар бас одоо улстай бол өнгөрсөн онд бол тэргүүлээд эхэлж. Тэр нь тэргүүлж байгаа гэдэг нь бол зөвхөн л нэг 60 чавганц уралдаж байгаа хэрэг шүү дээ. Үндсэндээ улс дотоод уралдаад байгаа болохоос биш. А энэ хүнтэй гэж хэлэхэд бол их сургууль бол өнгөрсөн жил 2013 онд бол нэг 50 орчим эрдэм хөндлөлгөөний өгүүлэл одоо энэ Томсон Ройтерсийн импакт фактортой сэтгүүл лүүдд бол гаргасан байна. Энэ бол улстай бол тэргүүлж байгаа. Тэгэхдээ бол энэ бол ямар тоовой гэхлээр бол одоо их үр бүтээлтэй ажиллаж байгаа гадаад нэг профессорын хийдэг ажилтай л тэнцвэр хэмжээний л ажил гэж ойлгох хэрэгтэй. Манай академи яа дий? Академи бол манайхаас бол одоо өнгөрсөн хичээлийн жил, өнгөрсөн 2013-12 онд бол манай хойно явж байгаа гэж ойлгох хэрэгтэй. А тэгэд энэнийх нь бол одоо 40-50 одоо өгүүлэлийнх нь бол одоо юу гэдэг өнгөрсөн жилд гарсан өгүүллийн нэг 6-аас 8 нь бол манай тийхэнд одоо харьяалагдчих жишээтэй юм л байгаа л да. Тэгэхээр таны одоо энэ шинжлэх ухааны сургууль буюу одоо манай их сургуулийн одоо бол бүрдүүлж ирсэн сүмийн тал нь талаас илүү тантай ингээд ямар нэг хэмжээгээр одоо тайвн бүхнийг удирдах ажиллах гэж байна. Тэг. Монгол улсын хөгжлийн юм чухал үед уул уурхайгаас бид их хэтэрхий хамааралтай үед хоол ундныхаа гол их үс үрдэнтэй холбоотой. Энийг өөрчлөх, хөө салбар руу экспортлох, энэ чиглэлээр ажиллаж байгаа бизнес юм. Тодорхой аж үйлдвэрийн салбартай та нарыг хийгээд байгаа судалгаа шинжилгээ чинь яаж үйлдэх юм? Ямар практик өгөөж байх юм бэ? Тэгэхээр энэ дээр бол таа их сайхан асуулт асуулаа. Ер нь одоо судлаачдыг шүүмжилдэг, эрдэмтдийг шүүмжилдэг юм бол нэг л их одоо юм хийж, нээж гэл яваад идэг. Тэр нь одоо амьдралд яагаад одоо мөнгө төгрөг болж одоо юу болж орж ирэхгүй байна гэж тийм. Тэгэхээр суур судалгаа хийдэг нэг хэсэг байдаг. А суур судалгаа бол хизээ одоо юу болж орж ирэх нь бол энэ технологийн хөгжлийн асуудалтай холбоотойгоор удаан байж болно, хурдан байж болно. Нөгөө талаар бол их сургууль бол энэ бүтцийн өрчлөлттэй холбоотой энэ асуудлыг бол олж харж байгаа. Суур судалгаа хийгээд байдаг. Тэр нь бол технологи болдгоо одоо ямар нэгэн одоо патент болдгоо тэр нь эргүүлээд одоо эдийн засаг дүр өгөөж өгдгөө юм байж болохгүй гэдэг. Хэрэглээний шинжилх ухааны сургууль гэж хэрэглээний шинжилх ухааны инженерчлэлийн сургууль гэж байгуулсан. Энэ сургуулийн хүмүүс бол одоо ямар даалга уртай хүмүүс байх хэвээр гэхлээр энэ хийж байгаа судалгааг бол технологи болгож хаврах, патент болгож хаврах, бүтээгдэхүүн болгож хаврах. Тэр нөгөө таван сургуулийн чинь таван сургуулийн нэг Applied Science and Engineering гэх нэг Engineering and Applied Sciences гэж хэлдэг. Яг бодтой мэдлэг. Яг бодтой мэдлэгийг мөнгө оруулах тийм бүтээгдэхүүн болгох. Энийг компаниу захиалах юм уу? Ямар маягаар энэ санхүүжилтэнд ажиллах юм? Ер нь үгүй энэ бол одоо захиалж болно. Энэ бол одоо судалгааг дэмждэг хувийн хвшлийнхний одоо бас нэг хувийн хвшлийнхний хөрөнгө оруулалт гэж ярьж байгаа. Энэ бол чухал. Хувийн хвшлийнхэн одоо компаниуд энэ чиглэлээр эдний одоо мөнгө шилжүүлж үгүй гэж бодоход тэ манай татвараас одоо хөнгөлдөг дэмждэг тэм систем байдгүй. Тэрийг бол би сайн мэдэхгүй байна. Хувийн хвшлийн яг одоо хондоо байхгүй байгаа. Байхгүй гэж магадгүй. Ягаад гадаадд бол энэ бол байдаг шүү дээ. Тэгээ одоо endowment with the Harvard-ийн endowment гэж ярьж буй Harvard-ийн сан гэж яриад шүү дээ. Төгсөгчдийнхэн өгсөн мөнгө хамгийн их том мөнгө, энэ хамгийн их одоо авиас хүмүүс тэтгэлэг өгдөг юм тийм. Ер нь манай их сургуулийн энэ тэтгэлэгтэй холбоотой асуудал та. Чивэл тэтгэлгийн хин гарахгүй, заавал уус гарахгүй. Ер нь нэг дугаар, хоёр дугаар ингээд оюутан болгонд ингээд цалин юу энэ оюутан болгонд мөнгө өгж шээ тийм. Энэ тухай таны бодол юу вэ? За би 20 дугаар асуултаас нь эхлээд хариулчих. Оюутан болгонд мөнгө өгөх бол миний бодлоор бол энэ бол буруу гэж би боддог. Энийг бол харин ч тэр одоо оюутныхаа сурах орчинг бүрдүүлэх чиглэл төрөнгө оруулалт хийх нь зүйтэй байдаг болов уу гэж. Одоо Harvard эднэр гээл одоо энэ дэлхийн шилдэг сургуулиуд бол хэдийгээр ховын сургуулиуд боловч улсаас авч байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол асар өндөр байдаг шүү дээ. Тэгэхээр тэр чиглэл тэрнтэй адилхан одоо энэ оюутнд өгч байгаа тэтгэлгээ сурах боловсрох орчингийн сайжруулахад зарцуулчих юм бол өрсөлдөх чадвартай хүмүүс бий болоход илүү хөв нэг тэр нь илүү одоо удаан хугацааны өгөөжний сайн багшийг сонгож авах санхүүжилтийн хүсэл бий болно тийм. Тий. Нэг нөгөөх нь ер нь одоо нэг юм хандлага байна шүү дээ. Боловсрол хямдхан бай тэгээ сайн бай. Хямдхан юм сайн байх хэцүү шүү дээ. Хямдхан юм сайн байх хэцүү. Энийг бол би одоо оюутнуудаа жишээ болгож хэлдэг. Одоо жишээлх юм бол Harvard-ийн их сургууль бол төлбөр нь бол нэг 50 мянга орчим доллар хүрэн шүү дээ. Одоо нөгөө дотооргоорны мөнгө одоо general fee гэдэг сууроор хамжид нэрэ оруулаад эхэлх юм бол ийм сургуульд бол хүүхдүүдээ сургаж чадчих байгаа тийм ээ. Одоо зүгээр нэг үйлдвэрийн ажил хийдэг, уурхад ажилтдаг ажилчин Америкын бол нэг 20-22 мянган долларын жилийн орлоготой хүн хүүхдээ тэнд сургаж болж байгаа байхгүй тийм ээ. Тэгэл явдаг янз бүрийн системүүд бол бий. А манайх бол одоо дундаж цалин одоо нэг статистикийн мэдээгээр 600 хэдэн мянган төгрөг болчиход сарын дундаж цалин. Жилд бол тэр нь одоо 7-8
одоо сая төгрөг мөртлөө 1 сая төгрөг 2 сая төгрөгийн төлбөртэй сургалт сурахтал одоо бүх улс төрийн асуудал болоо явцдаг тийм ээ. Энэ бол төрөнтө эндаумент гэж ярила. Харвардын эндаумент гэдэг юм бол 32 тэрбумаар хэмжигдэж байгаа юм билээ. Өнгөрсөн оны байдлаар бол эндаумент гэдэг нь манайхан бол зүгээр л шууд хүмүүсийн өгдөг хандив гэж ойлгоод байдаг. Энэ маань бол зөвхөн хандив төдийгөө одоо хүмүүсийн оруулсан хөрөнгө оруулалт тодорхой нөхцөлтэйгээр өгсөн бэлэг гэх мэтээр ингэж явдаг. Одоо жишээлх юм бол Монгол улсын их сургуульд бол одоо миний мэдж байгаагаар 2 эндаумент байна л та. Нэг нь бол Солонгосын одоо шинжлэх ухааны мэдлэгийг одоо КФАС гэж ярьдаг. Энэ сангийн одоо оруулсан хөрөнгө оруулалт. Энэ нөхцөл нь бол тэр оруулсан үндсэн хөрөнгөөр нь бол хөрөнгө оруулалт хийгээд хүүгээ нь авч хэрэгжилж явах тодорхой үйл ийм нөхцөлтэйгээр. Тэгэхээр тэрний хүн нь бол Монгол улсын их сургуульд жилд 100 сая гаруй төгрөг орж ирээд байгаа юм. Тэгэхээр бол энэ бол овоо их хэмжээний мөнгө гэж таарна шүү дээ. А нөгөөх нь бол яг одоо юу гэдэг юм манай миний нэр дээр байгуулж өгсөн хандвийн сан бол би. Энэ бол тэрнтэй харьцуулахад хамаагүй жижигхэн. Уучин бол Азийн сангийн одоо суурин төлөөлөгч хийжсэн Билин Фанте гэдэг хүн бол энэ санг бол хөөцөлдөж байгуулж өгсөн юм байна. Энэ маань бол Тэйлэрийн гэр бүл гэж одоо нэрээр нэрлэгдсэн юм. Энэ даамцсан энэ бол миний нэр дээр явж байгаа. А жилийн хүүн бас л ялгаа авахгүй үндсэн хөрөнгийн хөрөнгө оруулалт хийгээд хүүгээ нь авч хэрэгэлдэг. Хүүн бол нэг 10-15 сая орчим төгрөг үлээл болж байгаа. Энэ бол хүмүүс бол бас сонсоод энэд нь хурч магадгүй. Гэхдээ энэ бол шинжлэх ухааны технологийн сангийн дундаж одоо шинжлэх ухааны төсөвт жилд өгдөг мөнгнөөс зарим тохиолдолд бол нэлээд илүү гарч байгаа юм хэмжээний арга хэмжээтэй. А ер нь бол энэ одоо чинь одоо би Денвер их сургууль төгссөн л ер баг сард нэг удаа захаа ирээл нэг тедэн төгөргөөр тедэн дандаа хамж байгаа гэдэг юм тийм. Тэгэд энэ бас Монгол улсын их сургуулийг Монголын олон хүн төгсч. Тэр хүмүүсээс хандив авах тийм юм хийдгийм үгүй юу? Хандив авах тийм байнгын төгсөгчдөө зориулсан үйл ажиллагаа олон төрөлд тогтолтой байгаа. Та тэрийг өөрчлөх юм байгаа шүү. Өөрчлөх чиглэлээр үйл ажиллагаа явуулахгүй л ерөөсөө болохгүй. Тэгэхийн тулд чивэл би Монгол улсын сургуулийг төгссөн гэсэн нэг ялгаатай нэг АСТ-ог тэмдэг малгай ингээд өгсөн үе үеийнхэн төгсөгчдөө та мэднэ шүү дээ. Америкт яа сургууль төгсөхөд ямар сүртэй юм болдог байли. Тэр олон хүмүүс юм зэрэг жагсаалгүй дээ айх төрийн болдог шүү дээ. Тэр бид нар гэсэн ойлголтыг өгсөн юм та шинээр юу хий гэж бодож байна? Цэр бол шинээр хийх биш, энэ бол хийгдээд эхэлсэн байгаа асуудал шүү гэдэг хэлэхэд. А нөгөө талаас бол тэр нөгөө юу биш тээ. Таны хэлдэг нөгөө төгсөгчдөд зориулсан үйл ажиллагаа гэдэг юм бол үнэн дээр бол манайд учир тутагдталтай байгаа. Янз бүрийн нөгөө тэмдэглэлт үйл явдал болохоор л нэг төгсөгчдөө санаа танд үзүүлэх юмсан гэл ингээл нэг урлаг заллаг явуулаад ингэдэг. Энийг бол тэгэх биш, яг таны саяны хэлдгээр одоо байнга одоо эргэх холбоотой байж тийм ээ. А төгсөгчдөөсөө одоо тодорхой одоо дэмжлэгийг авч явах юм чиглэлээр үйл ажиллаж та Солонгосыг бол сайн мэддэж байгаа. Солонгосын сөүлийн үндэсний их сургууль. Ер нь Солонгосын одоо гурван том сургуулийг төгссөн хүмүүс бол сургуультаа бол ер нь бараг нэг жилд 30 мянган одоо вон хэмжээний бэлэг өгөх бол ер нь бараг уламжлал болцсон хэд байт юм билээ шүү дээ. Сөүлийн их сургуулийг тэр хой дотор газар өгөөд тэр парк ерөнхийдөө байх үедээ тусгайлж бүр онцгойлж байгуулсан юм байл шүү. Их сайхан газар байл шүү. Сайхан биш 2-3 жилийн өмнө нэг очив юм. 4-5 хон солдоо. Үнэхээр гайхамшигтай гад их сургуульд нэг юм байх юм байл юм байлээ. Кафе энтэр нь ямар Солонгосын сургуулиуд бол ялгаа байхгүй одоо энэ Америкийн сургуулиудын системийг дуурайж одоо ингэж бий болсон. Одоо Солонгосын гурван сургууль Sky гэж ярддаг болсон тийм ээ. Одоо Тэнгэрийн гурван сургууль гэж яриад байгаа. Seoul National, Korea, Yonsei гэсэн гурван сургууль бол үндсэндээ бол яг л Америк системтэнд ажиллаж байгаа шүү дээ. Энэ хараа өөр нэг юм би анзаарсан хэлэх гэсэн. Би Москвад их сургууль төгссөн дараа нь Скотта Монголын их сургуулийн мэдхгүй яг төгсөлтийн ихтэй харж байгаа. Америк сургууль төгссөн. Ингээ хараад байхад ихтэй сургууль төгсөх ёслолыг чивэл Stanford-ийн их сургууль дээр Steve Jobs ач хийсүү гэдэг шин. Гайхамшигтай үг гэдэг тийм. Манай их сургуулиуд тийм маягаар амжилт залгахдаа гайхамшигтай хүмүүсийн үгийг сонсохгүйгээр нэг л тийм мисс мистрийн одоо үзгсэн болоод явчих юм тэр ямар учир. Тийм тэр бол одоо бас яаж хэзээ өөрчлөх уламжлал гэдэг өөрчлөх гэх тэр элементүүд одоо нөгөө нэр хүндтэй тэр чухал байхад хэлж болох тийм. Тийм тэр бол их чухал. А тэгээд ч ер нь бол Америкийн сургуулиудын төгсөлтийн баярыг commencement гэж нэрлэдэг шүү дээ тийм. Төгсөөд явж байгаа биш тэр чинь амьдралын гараа эхэлж байгаа гэж нэрлэдэг тааш тийм эхлэл гэж нэрлэдэг тийм. А тэгээд тэр эхлэлийг бол одоо сайхан байлгын үгээр одоо хэлж одоо бас одоо хүнд одоо сэтгэлд үлдэх одоо сургаалын үг хэлж одоо явуулдаг энэ уламжлал бол асар
эртнээс тогтцсон юм билээ л дээ. Монгол улсын их сургууль гэдэг нь Монголын сургуулиуд бол ер нь бол тийм элемент бол BNB. Тэгтээ бол тэр нь бол нөгөө юу гэдэг нь улс төрчд гэдэг юм уу тийм ээ одоо тодорхой албан тушаал ашигчаа хүмүүсийг урьж авчирч төгсөлтөнд оролцуулах гэдэг. Тэгээд тусвардах нь байлгүй лээ. Тийм хязгаарлагдаад байгаа юм л дээ. Тэрийг бол тэр бол хамаагүй улс төрчд гэдэг яг хөө тэр нэг нам ам гэсэн хэд хүмүүс байгаа. Гэхдээ Монгол улсын их сургуулийг төгсөн гайхамшигтай амжилтанд хүрсэн настай хүмүүс байгаа шүү дээ. Бага. Ийм хүмүүс өөрийнхөө амьдралыг биш гэдэг бүх тэрийн өөрчлөлтөд зориулсан. Тэр хүмүүс ч одоо амьд эрүүл саруул тэр хүмүүсээсээ ярилж яхад яа болохгүй гэж чинь. Тэр болно. Тэрийг бол дундаж улс төрч авчраад тэр одоо дараач нэг өөр салбарт нэрс тэр юм байна. Бүх системээ бол иймэрхүү байдлаар өөрчлөх гэж бид нар ч одоо нэг юм яриад байна шүү дээ. Хоцсрогдлоо давуу тал болгоно гэж тийм ээ. Хүн болгоны яваад туршсан замыг яг хойноос нь хөөгд яваад байх шиг өрөөсөл гүцчих. Одоо ч хоцсрогдл чинь хэрэгэлчээ л дээ тийм ээ. Дүлгэн бахархал болсон газар болчиход шүү дээ. Тэгэхээр энийг үнэхээр тэр энэ бол миний бодлоор бол их сургуулийн таанарын хийж байгаа өөрчлөлт зүгээр бүтцэн юм уу? Зохион байгуулалтын өөрчлөлт биш. Сэтгэлгээний өөрчлөлт. Шинэ үеийн шаардлагыг хангах өөрчлөлт гэж бодож байгаа. Тэгэж ойлгож болно. Бүтцийн өөрчлөлт бол үнэндээ бол энэ нэг нийгэмд одоо асуудал бол гол улс төр болгоод байгаа асуудал биш шүү дээ. Нэг байгууллага дотоод бүтцийн өөрчлөлтийг хийж л байгаа. Тэгэхээр тэгээд ч бас аль нэг их сургуулийн захирлыг, аль нэг имлэгийн захирлыг тэр яамдууд нь томилж яадаг энэ улс төрчлөлт хийх юм аа мэдэхгүй байгаа. Тэгээд одоо нэг имлэгийг даргаыг томилохгүй нэг жил болж байгаа. Тэгж байна. Тийм. Одоо тэгээд танаа сургуулийн шин захирал дандаа нэг аль нэг намын салбарыг тавих гал байх юм тэр. Тэр нам ам улс төрт их сургууль ямар хамаатай тий. Уг нь хамаагүй байвал их сан улс төрөөс хараат бус болох. Одоо тийм болгох хэмжээнд л өөрчлөлтийг та таньших хүмүүс баруун төгссөн ийм таньших ийм хоёр Америкийн сургууль төгссөн хүмүүс та нар аягүй зоригтой хийхгүй бол буцаагаар нэрвүүлчих. Энэ бол хийгдэж байгаа гэж та ойлгох хэрэгтэй. За баярлалаа. Боловсролын тухай хууль бол шинжлэхдэх гэж байгаа. Эний ажлын хэсэгт бол их сургуулиас бол чадварлаг хүмүүс орж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бол улс төрөөс хараат бус болох чиглэлээр бол энэ ажил бол явагдана. Тэгэхээр би танд нэг жишээ хэлэх бол Харвардын их сургууль бол энэ доктортой байдал гэдэг бол их чухал гэдгийг л хэлэх гээд байна. Харвардын их сургууль бол түүхэндээ бол гурван одоо мундаг том ерөнхийлөгч гэж хэлдэг шүү дээ. Тэд нар ерөнхийлөгчийн удирдлагаар ажилласан. Гурван ерөнхийлөгч нийт 75 жилийн хугацаанд ажилласан гэдэг юм. 75 жилийн хугацаанд ажиллахтаа бол Харвардын их сургуулийг бол үндсээр нь өрчилсөн. Харвардын Харвард болгосон. Америкийн одоо дээд боловсролын системийг бол үндсээр нь өрчлөсөн юм л өрчлөлтийг хийсэн байна. Тэгэхээр доктортой байдал гэдэг бол их чухал. Яг таны хэлдгээр улс төрийн нөлөөгөөр бол байнга ингэж өөрчлөгдсөн энэ тогтолцоо бол зөвхөн их сургуульд ажиллаж байгаа хүмүүст төдийг байна. Улс оронт бол их сургуулийн бүтээгдэхүүнч улс орныг авчих хүмүүс гарах учраас тэр нь бол их хортой үр шиг үзүүлээд байх учраас үеийн үед улс төрөөс шинжлэх ухааны академик ихтэй сургуулиудыг чөлөөтэй байлгах, зайтай байлгах, хамааралгүй болгох энэ бол нэг том зорилго юм шиг байгаа юм аа тий. Тэгэлгүй яг шинжлэх ухаан гэж манайхан бол шинжлэх ухаан гэдэг гоёор орчуулсан л да. Уг нь латин үг нь одоо scientio гэдэг юм, scientio гэдэг зүгээр л мэдлэг, мэдэх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Англи хэлэндээ бол science гэж шууд аваад хэрэгэлсэн knowledge гэдээ бас ярддаг. Мэдлэг гэж мэдлэгийн салбар гэж бид нар ярил одоо зүйтэй байх гэж би боддог тийм. Тэгэл тэр тань мэдхүн энэ салбар бол ерөөсөөл ямар нэгэн улс төр мөнгө төгрөг одоо үзмжээр бол тодорхойлогдод байдаг гэдэг бол ерөөсөө үнхээр биш, үнхээр биш. Тэгээ та бүхний ийм өөрчлөлт хийж байгаас тийм их том хүлээлт байгаа гэж бодож байгаа. Та яаж яхад ер нь энэ биологийн чиглэлээр сургууль орсон? Яагаад яг энэ чиглэлийг сонгосон юм? Тийм биологийн чиглэл бол яг хав юу л да. Манай аав бол мал эмнэлгийн ухааны хүн байдаг. Тэгээ би бол өөрөө бол бас мал эмнэлгийн чиглэлээр ажиллана гэж л одоо бас л одоо жоохон хөөд боддог. Хаан сургуульд 10 дугаар юм. Би 10 дугаар анги бол Улаанбаатар төгссөн. Тэгээд аав ээж аль нэг хүмүүс. Манай аав ээж бол өөр анги аймгийн хүмүүс л тэр намайг бага байхад хотод шилжиж ирээд мал эмнэлгийн хүрээлэнд ажилласан. Мал эмнэлгийн хүрээлэнд ажилласан эрдэмтэн хүн юм биш үү? Тэгээд тэрний нөлөө байсан байж таараа. Тэгээд үндсэндээ бол ямар ч л байсан нэг тийм биологийн чиглэлээр бол нилийн гүнзгэрүүлж явсан л да. Хийм биологийн чиглэлээр одоо конкурс өгнө гэж бэлтжижсэн. Тэгээд цагаа тулаад ирэхээр манай аав бол мал эмнэлгийн хүн болохыг бол надад бол хориглсан. Одоо бодвол өөрөө нэг янз бүрийн өвчин өвчнтэй ажилдаг учраас тэгсэн байж магадгүй. Ягаад тэгсэн тэрийг нь бол бүгд. Тэгээд одоо дараа нь үлдсэн сонголт бол биологч болох сонголт үлдсэн. Тэгэл биологч болсон да. Тэгээд та одоо энэ мэргэжийг сонгож авсан да. Баяртай байдгүй. Энэ мэргэжлийг сонгож авсандаа бол маш баяртай байгаа. Ягаад гэвэл биологийн ухаан гэдэг бол одоо их сонирхолтой. Одоо тэгээд одоо физик гэж ярих юм бол нэг амьгүй юмтай ажилладаг. Хийм гэж ярих юм бол нэг амьгүй юмтай ажиллах гэдэг. Амьд организм гэдэг бол
их сонирхолтой сонирхолтой тийм динамик процессууд явагдаж байдаг. Зам төрөх мөрөх гэл одоо өөр юмд байдгүй тийм гарч ирдэг. Тэгэхээр энийг судлах гэдэг бол их сонирхолтой л доо. Яг хөө зөвөр зарим одоо хүмүүс ил одоо Harvard-ийн Эдвард Уилсон гэдэг одоо миний их хүндэтгэлж явдаг профессор бол би. Тэр хүн бол юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр одоо Америкийн хүмүүстэд бол динозаврын нас гэж нэг нас бий. Багада одоо динозавраар өвчилж одоо нэр усыг нь хэлж өстдөг. Монголд бол тийм байхгүй байгаа шүү. Динозаврын хамгийн их олдортой орн гэж бодход. А тэгээд дараа нь бол тэр үеийн өнгөрөнгөт шавжийн нас гэж нэг нас ирдэг. Тэр нь бол шавж тийчээгээд одоо шоргоолж тийчээгээд тэрэндээ дурлаад ингээд өвчилж явдаг. Өөрөө бол тэр наснаасаа ерөөгөө ерөөсөө өсөж том болоогүй хүн гэж хэлж байгаа. Тэгэхээр тиймэрхүү байдлаар бол энэ мэрэгжил бол бас тодорхой хэмжээгээр сонгогдно л тоо. Таны сая ярьсан санаанд нэр Америкийн хүүхдүүдийг динозаврыг үзүүлэх гэж их холоос явуулдаг юм байлаа. Тэгээ Монголч тийм их олдчтой болвол эндээ тэр олон ус дэлхийн динозаврын үзэсгэлэнгийн төв нэг нь Гүүгийн хайм шиг. Тэгээд татар талд нь болохоор нөгөө ясын гадна талд нь загварын хийгээд ингээд говьд хөдөө тавьчих юм бол шүн ингээд гэрмэрл асаа нүд бүдний ингээд сони юм байж болох юм ба. Тэгэлгүй яхав. За одоо манай ийм чухал үед манай шинжлэх ухааны хамгийн том салбар болсон Монгол улсын их сургуулийн таван том сургуулийг та ингээд авч явж байгаа юм байна. Сайн том сургуулийн нэгийг авч явж байгаа юм байна тий. Авч явж эхэлж байгаа юм байна. Эхэлж байгаа. Тэгэхээр энэ ажил бол үнэхээр түүхэн хариуцлагатай. Айгу удаан өндөр нөлөөтэй байх тийм урт хугацааны нөлөөтэй байх ажил гэж бодож байна. Тэгээ танд одоо энэ сургуулийг ингээд авч яваа энэ ажилд ч одоо амжилт хүсье. Тэгээд таньяр дамжуулаад бас одоо энэ шинэ бүтц өөрчлөлтөд бас хүн ор хүн оюутнууд улс орон мэдрэхүйцээр өрөвөж гарна гэдэг итгэж байна. За танд их баярлалаа. Энэ нэвтрүүлэгт оролцуулсан тул их талархаж байна. Аа тэгээд та түрүүн надад хэлжсэн энэ нэвтрүүлэг бол өөр юм гисэн үзэгчдтэй тодорхой хүрээлэлтэй олчсон юм нэвтрүүлэг гэж ойлгож байгаа та түрүүн хэлсэн шүү дээ тийм ээ. Устэрч биш хүмүүсээс бол устэрч биш хүмүүсээс бол дуучин болдын дараа хоёрт орж байгаа Twitter дээр дагагчдынхаа тоогоор гэж тийм. Тэгэхээр энэ бол их одоо өргөн хүрээлэлтэй их чухал нэвтрүүлэг гэж үзэж би энэ урилгыг хүлээж авч энэ нэвтрүүлэгт оролцсон. Тэгээд танд их талархлаа таны ажилд их амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.